비오로. 잡았다. 맨날 테니스 때 됐어 저. 테니스 바카라 비오야. 테니스. 테니스 오게를 또 피지. 요 테니스 바카라 때. 바카라. 아하. 나 테니스 좋아. 테니스 좋아. 잡았다. 잠만 너. 테니 바카라 키워. 아, 비 몽골 хүн гэдэгээр л хамгийн их юм багчаа. За, баярлаа. Баярлаа. Ким бацаач. Аа, сайн байна уу? Таны бахархал юу вэ? Таны бахархал? Миний бахархал нь миний эцэг их. За, баярлаа. Мэн оо, юм бацаач. Аа, таны бахархал чинь юу вэ? Бахархал амар олон утгатай байна. Аха. Нэг үгээр хэлэх юм бол бахархал гэх юм бол аа гэж. Баярлаа. Баярлаа. Таны бахархал юу вэ? Монгол төгөр үү? За, баярлаа. Мэс нэг зүйл асууж байна. Таны бахархал юу вэ? Бахархал уу? Аха. Монгол орон юм уу да? Баярлаа. Нэг юм асууч. Таны бахархал юу вэ? Таны бахархал зэрэг ээж аваар бахархал шүү дээ. За, баярлалаа. Тэр мэн нэг юм асууч. Хоёрын бахархал юу вэ? Тустаа. Чи юу? Монгол төсөнд бол даа. Наавар ал бахархал та. За, баярлалаа. Уучлаарай. Нэг юм асууч. Таны бахархал юу вэ? Миний бахархал оо. Аха. Манай аав. Баярлалаа. Тэр мэн юм асууч. Таны бахархал юу вэ? За тэгэл аа үж ирэл. Тэгэл өөрөө шүтдэг өмчлөгийн үг хэлэхээр том чөдөр бол. За баярлалаа.